За миний хувьд энэ бүгдээрийн тогтолцоор тусад одоо эрх зүйн хэрэглэлээр суралцсан гэдэг бол бусад одоо муу адил өөрийн одоо үе тэнгийн залуучуудаас бол жоохон ч гэсэн ялгарх маш том давуу тал байгаа гэж юу нь ойлгож байгаа. Учир нь юу гэх юм бол манай Монгол улсын хувьд гэх юм бол өөрөө бүгдээрийн тогтолцоод устдаа урд хэлээрээ хэлэлдэг. Энэ маань зах зээлийн хувьд гэхэд Монгол улстай бол маш одоо олон хиттийн компани бүсэд одоо ингээ харилцаа холбоотой байдаг. Эдгэн дээр эрх зүйн маргаан гарч ирдэг. Энэ тал дээр тийм учраас болооч тэр юм уу бид нар энд суралцаад хиттийн одоо хитэд ард улсын одоо эрх зүйгээ суралцаад мэрэгчлээ дэвшлүүлээд явна гэдэг маань буцаад их орондоо очиод ямар нэгэн компанид ажилд ороод өмгөөллийн ажил хийгээд ингээд мэрэгчлэр ажиллаа явахад бол хятад хэлнээс гадна хиттийн эрх зүйн байдлыг бол ойлгодог болцсон. Тэдгээр хүмүүстэй харьцахад бас тухайн хүмүүсийн соёлыг мэддэг болцсон. Ингээд маш өндөр давуу талтайг бол бусад одоо эрх зүйн одоо төгсөж байгаа оюутнууд за илүү бас давуу боломжийг олж авч байна гэж ойлгож байгаа. Та зүгээр л шүү дээ тийм үү олон тийм шүү дээ зүгээр л нэг л байх болоод төрсөн орон соёлын хэвэл юм л та цол төрсөн бид их авах хэрэгтэй болсон одоо тийм зүгээр.